За зөв тав сонсогчтойхоо энэ өдөр ямар амгалан айлтхам менчилж байнаа. За Борч жанжны түүхийн 7 дугаар хэсэг өнөөдөр явах гэж байна. Аа тэгэхдээ энэ 7 дугаар хэсгийг эхлэхээс өмнө би оршил болгоод нэг хитэн зүүл ярих гэсэн юм аа. Юуны тухай вэ гэхээр би энэ Борч жанжны түүхийг хаанаас уншаад байна аа. Ямар ном судар байна аа. Ямар их сурулжаас авсан бэ гэдгээ бас товчхон тайлбарлая. Яг нь подкаст онсокч маань ихэнх нь мэдчихэе байх. Гэхдээ одоорч нэг 7000 гарн сабскрайб уу дагагч болсон бай nhỉ энэ хүмүүсийн бас зарим хэсэг нь мэдхгүй байгаа байж магадгүй. Тийм учраас би энэ түүхийг ямар их суулжаас хэрхэн яаж уншаад байна аа энэ уран зохиол юм уу юу юм бэ гэдгийг бас дахиад нэг давтаж тайлбарлая гэж боджээ. Тэгэхээр энэ Борч анжны түүхэн м่าน өрг тунхаг тамга гэдэг нэртэй дөрвөн дептрэс бүрдсэн юм ном байгаа ном судар байгаа энэ судрыг бол өөгийн өв ухаанаар одоо өртөөлж гаргасан ном судар байгаа гэрлийн өргөнөөс 2011 оноос эхлээд нийтдээ одоогийн байдлаар 178 ном судрыг ард туланд өргөн барьчаад байна энэ судрууд нь ямар утга учиртай вэ гэхээр номыг бол хүмүүс өөрийн оюу хооноороо ч юм уу судалгаа шинжилгээ хийгээд бичдэг бол энэ судрууд гэвэл цэвэр онгодын оюу хооноороо бичигдсэн. Өөрөөр хэлбэл далд ертөнцийн хийх ертөнцийн тэнхэлцээ тэндээс буулгасаа үгсийг одоо ном судар болгож бичсэн гэсэн үг. Тэгэхээр нөгөө богийн онгод буугаад тэгээд тэндээс асуугаад асуусан зүйлсийг нөгөө Диктафон дээр бичиж авчгаа дараа нь ширүүлж бичигтэр процессор явуулсан багаа. Тэгээд энэ өрөг тунхт хамг гэдэг энэ содрт тол нийтдээ 11 онготын төв 11 төвхөн хүмүүсийн төвх орсон багаа. Эний зөвхөн нэг хэсэг болох борч анжины төхий би тав хүн үшиж байгаа юм шүү. Тэгээд энэ содр маань саяхан хэдэн сар төвлөгдлөө тэгээд 5 сар төвлөгдлөө 2020 оны 5 сар төвлөгдсөн багаа. Тэгээ дөрөв дэвтэр байна. Хамгийн эхний дэвтэрт нь их хатан буюу өүлэн их бидний одоо сайн мэддэг Монголын нус төвчөндэй гардаг өүлэн ихийн тухай сонирхолтой түүх байгаа. За дараа нь болохоор Сочигэл хатан буюу бид нэр одоо Монголын нус төвчон Сочигэл их гэдгээр мэддэг бичтер бэлгүүтэй хоёрын эж Эч... а энэ хүний түүх бол түүхэн төдийлөн сайн дөрүн тусгагдаагүй гэдэг Монголын нус төвчонч гэсэн халт дурдаал өнгөрсөн баг чишээ тий. Аกитэл энэ хүн ямар хатан байсан бэ? бор Исүхэй Баатарын их хатан буюу төрийн эхтэй хатан байсан гэдэг талаар нь гардаг. Тэгээ энэ хүн нь маш сонирхолтой түүхийн талаар одоо энэ судрарт бас үгүүлсэн байгаа. За энэ 3 дугаар хүний төгнь болохоор өргөмжлөгдөөгөө хам буюу Исүхэй Баатар. Энэ хүний тухай бид нар бол Чингис хааны аав гэдгээр сайн мэднэ. Тийм баатар жанжин хүн байжээ л гэж мэдхэсэн шүүс. Нарийн сайн төгөхийн мэдхгүй а гэтэл энэ хүн ямар цаг үед өсөж төрөөд ямар цаг үеийг туулж хэрхэн яаж амдэрсэн талаарх эн түүх нь бол энэ нөгөө өрөг түүх хамгийн ихний нэгдүгээр дэвтэрт нь бичигджээ. За нэгдүгээр дэвтэрт нь бол энэ гурван аа түүх хүний одоо түүх ингээд орцсон байжгаа. Аа хоёрдугаар дэвтэрт нь болоход дахиад гурван хүний түүх орсон байна. Энд дээр уу арн нойн качигун ингээд. За Чингис хааны мань эн дүү бага. Эсөхэ баатар бол өүлэн хатнаас таван өгөөд төрсэн байдаг. За Тэмүүжин хасар. За хасрын дүү Качегун. За түүний дор Тэмүүгээгээд эмэгтэй дүүн байдаг. Тэгэхээр Тэмүүлэн буюу Отчгэн гэд. Ийм хоорондоо ижил төстэй нэртэй заримдаа толгоёрыг мэр боловч түүхийн уушаад үзэхээр хизээж толгоёо ирэх гэв. Ийм бас мөртэй хүмүүс байсан. Энэ Качегун гэдэг одоо ууны талаарх түүх бол ном судар дээр баг байхгүй би бол оخت мэдтгүй байсан. А тэгвэл энэ номнэр бол маш дэлегрэнгүй ямар хүн байсан бэ? Их Монгол улс байгуулахад ямар үүрэг гүйцэтгсэн байдаг. Тэр талар нь маш сонирхолтой түүх байсан байж үйтсэн байлээ. За гуравдугаар дэвтэр дээр үүрэг тон хут хамгийн гуравдугаар дэвтэр дээр Тэмүүжин ханы тухай. Боёо. Эзэн Чингис хааны талаар. Тэгтээ энэ дээр Тэмүүжин хаан гэж нэрлсэн байгаа. Ягаад тэгэхэр Чингис хаан болсон цаг үе нь бол 1200 6 онд яг аль бий усор хаан дөрөнгөлөө Чингис хаан гэдэг цолыг авсан талаар нууц толчоонд бичсэн байдаг. За тэгвэл тэрнээс өмнө бол хаан гэдэг цолтай байсан, хаан биш. Тэмүүчин гэдгээр яВДгийн байна. Тэгэхээр тэр хүртэлх үеийнх нь өөрийнх нь дөвхийг харуулсан энэ бичгэдсэн байна. За дөрөвдүгээр тэмдэгтэр дээр нь болохоор салга урлаач чархаа өвгөн гэдэг. А энэ монголын ус толчоондоос чархаа гэдэг нэрээр алдарсан байдаг чанаа дэдсгээд за өргөний судруудыг уншдаг хүмүүс бол сайн мэдэх баах бөөгийн төгчөн сударт дээр олон цахан зүйлийг хэлж өгсөн байдаг энэ хүний тухай түүх орсон байна за дараачийн энэ дөрвдүгээр төвтөр дээр нийтээ дөрөв төх орсон байгаа дараачихаан сохтуу мөргөн домч буюу их бий дангод ширгээт өвгний төх орчжээ За энэ хүн бол маш алдартай. Тэр үедээ ч алдартай, одоо энэ үедээ ч маш их алдартай болсон байгаа. Манай гэрлийн өргөнөөс гаргасан Домчийн судар гэдэг номыг хэлж өгч бичүүлсэн онгод байгаа. Тэгэхээр энэ хүний түүх бол маш сонирхолтой. Аа тэгээд яг өвөрх онхоо тамгыг бол одоо хаан судар гэж яВДэг. Эзэн Тэмүүжин хааны таларах ерөөдөө их Монгол улс байгуулагдсан яаж тухай үедээ тэр улс олныг байгуулсан талаар өвгий тал талаас нь хүмүүс тойрч ярьсан байгаа. Тэгвэл энэ дээр бол эсрэг дүрийн талаас нь ярьсан их сонь сонгогцгаа. Хүн хүн л одоо Тэмүүжин хаан Чингис хаан гэж магтдаг бол энэ хүн бол одоо эсэргээр моолсон багч шээ тэ. Тэгэхээр энэ хүний хэрхэн яаж ярьсныг нь та бүхэн бас унших боломжтой. За 3 дугаар хүн чөтгөр сэтсэн буюу хойлтэрс сэтсэн. Чингис хааны үед ургууд мангууд гэдэг тийм дайны манлайд явтдаг гэсэн баатар жанжидудад түвэсэн. За тэрний болохоор Мангод аймгийн хуульд төрссөн гэж байгаа. Ургууд их нь болохоор жүрчтэй гэдэг жанжинтай байсан бол Мангод аймгийн хуульд төрссөн гэдэг манлай жанжинтай байсаа. Энэ хүний төв хорсон байна. Бас маш сонирхолтой. За дөрөвдөх буюу одоо нийтдээ энэ 11-р одоо онгодын төв хүн бол Хар Арн Ноён буюу Хар Вики өсөн өвгөн. Тэр энэ дээр бол ун нэг л яг заосон нэг нэртэй биш маш олон төрлийн нэртэй харж энэ шинжэнийн одоо хар арн ог ингээд нэрлэж байна энэ нэг нэр нь байна хар бики гэдэг бас нэг нэр нь байна өсүүн өвг ингээд энэ бараг гуруу нэртэй байна ихгүй тэрхэт шинжээг нь харж гад гурван настайд нэг нэр өгдөг за тэгээд долоо настай шинжээгэд дахиад нэг нэр өгдөг За тэгээд долоо настай шинжээгээр өгсөн нэр нь батчаж явсаар байгаа. Дараа нь хоч нэр гэж бас байдаг. Тэгээд цолн нэр гэж байна. Ард түмнээс өргөмжлсөн алдар нэр гэж байна. Гэх мэтчилэн маш олон нэртэй бид юм билэ. Тэгэхээр нэрэн дээр бол өстой төөрмөр их нэртэй. А гэхдээ өүлэн ичигийн нэр гэхдэл одоо өүл гэдэг нэртэй багч ший таамын анхны Чин Тэмүүжин хамгуу юу одоо Чингис хааны нэр гэх юм л гурван нэртэй байна. Ах дөрөхтэн Найвдээн гэдэг нэр өгсөн байгаа. Тэгэхээр дараа нь 7 настайд нь Чин үнэн тэмүүлэгээ Тэмүүжин гэдэг нэр өгсөн байгаа. А 1206 он Чингис хаан гэдэг нэр өгсөн байгаа. За тэгэл маш олон нэртэй юм баilé. За тэгэд энэ 11 хүний төөхөл маш сонирхолтой. Тэгээд та бүхэн номноос өөрөөсөө уншаад үзвэл илүү их зүйлийг ойлгоно. Та бүхэнд одоо Ойшх сэтэл өхөний тол би эн 11 онгод яг түүхэ эхлэхээ өмнө өрэ өг буюу одоо дэм өг гэдэг ч юм уу түүхэ эхлэх өмнө үг хэлсэн байдаг. Одоо жишээ нь борт энжинний дээр болохоор баатар болохыг мөрөөдөж баатар болох хичээсээр баатар болсон ч баатар гэдэг үгэ гайхсан хэвэр гээд нэг уншлагын эхэнд явд үг байдаг та тэрийг хэлсэн байна. За тэгвэл өөлөн их тэрийг үгчилсэн бэ гэхээр ил хөдлөхгүйч далд хөдлөө гэж өрэ өгөлсэн байна. Цочигийн хатан дээр төциг л хатан хэлхтээ хийвэл төгөл төр үлд хэмгүү бол бүү хуур гэдэг өрөө үгийг хэлжээ. Исүхэ баатар болохор нэгж хүмүүн бүрийн чадамжийг нэхэж өргөж илчил чадваас нээврү төрний их хэрэг нэгэн бүлбүрт тухтай гэж өрөө үгэлсэн байна. Качигун Дэцс болохор өрөө үгэн хов дунд хорч буй өрөндөгч буй гэдэг өрөө үгийг хэлжээ. Ховлож анжин болохор маш хөвжилттэй одоо энэ 11-р зууны түүхтэндээ сонсоход хамгийн хөвгөлттэй нь одоо Ховлөжэнжинний түүхЭСэн гэж Дэгэд, өгін, гадраа, лвайча, тараа, өрэх, Дэгэд, Дэгэд, би бодож байна. Ярэсэн энэсээр байгаа таарсан. Тэгээд өрэ өвнө Тэнгэр чамайг ямар дутасан бол илүүчлэх нэг газар асэтгсэн л байж дараа гэд. Ховлөжэнжин маань өөрөө амхан хүн байсан бэлээ. Тэгээд өөрийнх нь хэлж ярьсан түүхнүүдээс үнслээт үзэхэд тэгээд би бас энэ 11-р зууны түүхи бүгдийг уншид туссан. Хамгийн сүүлд аваа Харбикед эцэг арай гуус дүншааг байгаа. Тэрийг тухтаа унших гээд үлтэтсэн бай ч наа. За борч анчны өрөө үг мэн. Баатар болохыг мөрөөсөж, баатар болохыг хичээсээр баатар болсон ч баатар хэмээх үгэ гайхсан хэвээр Аруладын нахуу баяны хүү борч гэсэн өрөө үг хэлжээ. За хамаг Монгол улсын хаан Тэмүүчиний өрөө үг Бээзас, Гэрээзас, Төрөөзас. Товч бөгөөд тодорхой хүн бүхний мэддэг үг байна. Энэ үгийг маань анх гаргаж хэлсэн хүн мэн. Эзэн Чингис хаан мэн байсан юм байна. За салг урлач гэж зүгүүриг өнөө нэрлсэн чархаа өвгэнд дэйдсэн маань өрэ өгн би сурч хаад байхад чи яагаад чадамгүй гэсэн өрэ өгөө хэлжээ. Согтуу мөргөн домч буюу их бийт шэрэгэт өвгэнд дэйдсэн маань тавч тодорхой өрэ өгөө хэлсэн байна. Зөв амьсгал, зөв жаажил, зөв унт их бийт гэсэн өрэ өгөө хэлжээ. Тэгээ энэ өрэ өгөөгийн цаанд бүхэл бүтэн өв түүх бүхэл бүтэн амьдралын гүн ухаа явуулж идэв. Одоогийн шинэ зөв амьсгал гэдэг дээл гон ирүүл байхад гурван үндсэн нөхцөлийг хангалт ирүүл байх болцоотой гэж номсон байсан. 1-р зүв амьсгалах, 2-р зүв ажиллах, зүв унтгах гэдэг. Энийн тавч тавч хэлэх юм бол зүв амьсгал гэдэг маань дасгал хөдөлгөөний тухай асуудал. Уйшгараа бүрэн гүнзг зүв амьсгалах асуудал байдаг. За зүв з ажил гэдэг маань ямар ч мах, аливаа уургийг 45-аас 60 з ажилж хөвших хэрэгтэй гэсэн бас цаанаг үнсгийг авах хэрэгтэй. Хэрвээ ингэж хадах юм бол бүх төрлийн өвчнөөс ангижрах болцоотой бүх төрлийн өвчнөөс үрдтлэн сэргийлж насаараа эрүүл байх боломжтой гэдэг хэлээд байгаа. Зөв унт гэдэг маань толгоогоо өргөлж хойш нь харуулж унддах хэрэгтэй. Монгол гэрийн хаалга яагаад уршаага хомёр нягад хойц зүг рүүгээ гарч идэм бэ? Яагаад одоо бол энэ уламжил үлдсэн хөдөө нутагт хүртэл ингээ байгаад байгаад байдаг юм бэ гэдгийг үнс маань энэ зөв унт гэдэг дадал засагтай холбоотой байсан юм бэлээ. Тэгээ тухайн үед бас засаг буюу хуул цааз хилэлцсэн тоогоо боорч инжний төвхтэр та бүхэн мэдж байгаач нойдоо цуглаад засаг хилэлц гэхэд зарим мотгой аймагаас зөвс ажиллах хэрэгтэй айлгын заавуу зэрэг ажиллахыг хоол яаж идэх вэ хүртэл засагт орулна гэж зүтгэсэн тийм асуудлууд гарч исэнгээд боорч инж юм үүссэн байдаг. Тэгвэл энэ зөвж ажиллахдгийн цаана ямар их амьдрил гүн ухаан ирүүлмэнтэй асуудл явж байдаг вэ гэдгийг энэ гурван отоог өгөр их битэдс би ул ураа үгээ болгож хэлжээ. За энэ гурван үгийг задлан тайлбарлсан ном судар нь Монгол домчийн судар гэдэг маш үн цэнтэй тим судар а хэвлэгдсэн байгаа. Тэр нэвлэгдээ нэлээд олон жил болж байна. Энэ судраар замнаад идэгэж а сайжирсан хүмүүс өндөө байхаа. За тэгээд сэтгв рүү оорий хацагаад явчихлаа. За дараач явна хуултэр сэтсэн Мангудай аймгийн хуултэр сэтснээ урааг юм бай. Ирхүн шиг бай гэвэл эрхийдээ эрчтэй, игэмдээ булчинтай, санаандаа мөрттэй, сачиндаа ялалттай байх усо гэж. За энэ ном судраас уншаад л хамгийн чанга эренлэх үлдэс ирсэн байсан юм шиг байна. Миний одоо төсөөллөөр мэдээж бүгдээрээ л анх тараатар данжид байсан байж таарна. Гэхдээ ер нь ер нь юу л вэ юу хийчих гээд байдаг. Дайны хамгийн манлайд явдаг зориг зүрх ихтэй байлдах авиас чадвар төрөх Өтөрэн... юм. Өтөрэн... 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 Өтө тийм агуу их цэцэн хүн байжээ баатар хүн байжээ гэх энэ хүний түүхээс уншсан. Э бас энэ хүний түүхэн дотор тэр одоо манай зөвхөн таваас сонсогч юм байна. Ово Дэдс маний хүнте бас их найз байсан юм шиг байгаа. Тэгэхээр нэг үдс отгоосо энэ мангууд руу бас хаан хүмүүсээ өгүүлж хордонд нь худуург болоход суулгадаг энэ хоёр аймаг хоорондо холбоотой ажилтдаг байсан. Ово Дэдс мэдээл болоод хойд дөрссөнд очиж хилээд тэгээд хамт таа одоо нийлж тухайн улсын тухайн үеийн алтан улсад татвар өгөх гэсэн асар их хэмжээний алт эд мөнгөйг замд нь дээр юмдсэн гих мэдчил маш их сонирхолтой түүхүүд энэ хуулир сэсний түүхэн дээр гарнаа. За 11-р конготын түүх буюу Харбики Дэцийн өрөө өгнө. Тогтвортой урт хугацааны ахгүй оршоохон тулд төр орш тог гэдээ энэ үеийн түүхийг би бол хараахан бүрэн гүйц туншаагүй байгаа. Ухаан уйд байсан төрийн зөвлөх төрийн хэрэг явдлыг хэрэгэлдэг тийм сайд хүн байжээ. Одоо Монголын нус давчаан дээр өсөн өвөн гэдгээрээ байдаг тийм хүн байна. За ингээд энэ 11 онгодын түүхийг агуулсан өрөөх тунхаг хамгаас би борч анчны түүхийг та бүхэнд уншиж өгч байгаа. Борч анчны түүх мэн одоо ер нь талаасаа баг хитрээд явж байгаа. Тэгээд хэдийн хэсэг болохыг би мэдгүй. Цаг зав гаргахаараа уншаад явж байгаа тэгээд 7 дугаар хэсгийг та бүхэнд төлөөлөе яа Баатар <гум> болохыг мөрөөсөж баатар болохыг хичээсээр баатар болсонч баатар хэмээх үгэ гайхсан хിവэр аруулаадын нахуу байны хүбү боорч Хамууг Монгол улсын өрлөг жанжин борч 7д дугаар хэсэг. За тэгээд шэрэгэт өвгнөөс ямар дан үлдсэн хэрхэн яасныг нааваад эсгий төлсөв аа. Энийг харснаа хүүхээ чи бичиг мэдтгүй юм уу гэв. Мэдхгүй. Би тоо мэдлээс бичиг сурсангүй гэв. Уг байвч наана үсэг болгон сэлвэсэн. Би чамд гэдан бичгээр Монгол хэлнээ яаж бичдэгийг зааж өгье. Хитгэн үсэг зааж өгье. Хэлхэл чи үг болгох тогоо. Заахуэ, хилхэд, <coughs> bi, Үгн, үг, да, би дүрс үсгийг нь заахгүй аваа үсгийг нь л зааж үгүй аваалаад хүлхэд ижил байв тэрийг бичиж болно үзе гэв ингэж би 26 катаунсгийг нийлүүлж монгол үгэнийг дүрслэхээр болов уг нь катаан бүх үг дүрстэй байх ёстой аталь би тэр нэг айл дуудагдах аваагаар дүрслж ядаж бичхийг сурав надад бих цаас байхгүй учраас би сансан санаага эсгээр эсвэл арсан дээр түлжил юм бичин шүү дээ энэ оролдоч байтал санаа урсах мэт ундрах мэт болно Ширгээт өвөний дэрэд өвдгөө тинээдэг болтол амсгала уужин болтол асруулах зуура түүний үдсэн амьдрал туулсан явдлаас нэжгээд олон харданы тухаас сонсон дуулж түүнийг өмнө түлж ажиж суув Ширгээт өвгэн анд бит хоёрыг хоёуланг ачлан мөн намайг газарч өвгнөр давхар ачлуулав Тэрээр анх амбаха хааны ууйд нутгасаа дөрүн гараад кедан уусад очин кеданасаа алтан уусад очиж алтан уулсаас тангууд уулсад очиж дараа нь сартуулд очиж цаашлаад кедан уус орно тэгэд кэр ороод тэгэд хойд нутгаас исүүхэ баатрин уйд орж ирсэн гэлцдэг эдитэ явахад тэнд үдсэн балгас байшин үйл явдал бослог даа ингэж бүхий үдсэн туулсна тулаана надад үзүүлж миний тэмдгэлхийг хараад чамд авяас байна гэж хэлнэ ширгээ төвгөн надад бол тул дайны тулааны авяас барахтай гэхдээ чи миний хэлснэг маш их гүн ойлгож тэр дайныг цаасан дээр бяцхан даймс зурглаж дийлж байна Эн бол жанжин хүмүүний хийх чадамж. Таа хөвүүд нэг сайн өсөн торонж, эдэт баатар, энгүн эрс болж торонж. Би таа хөвүүдэд энэ биеийг чинь бүх байлгаж, эрхмнэрийг чинь мандахад тус хүргэж, магад дийлхэл бис юмвэ. Та өмнө дөмнхөн ухаанаараа тэтгэж байвал энэ тусын тэрэг. Би хит хитэн зүйл төр гайхав. Учир нь шатаахад хэлбэр тос байдаг юм. Дайнд ваарам тхийгээ шитгэд тесэрдэг, мөн холоо чулуу шиддэг хавхлаг. Хаалганы цохоор гихметиг хичнээн яриулаадч ойлгохгүй тул тэр өв их гарын уртай бяцханаар хийгээд ингэж хөдөлдөг имерхүү зөөлгэд үзүүлнэ. Бяцхан модтыг хооронд нь хэлхээд эди теди зевсэг гээд ядахна хідэн зевсгүүд тэр хар гүрний модон өнсөн зевсгүүдийг ачаад ажиж ачиж төрж явход бэрхчиг хэрв тэр хар улсад очиход эди зүүлээр л байлдах юм байна гэдгийг ойлгов. Тосыг мөн надад үзүүлж шатааж харуул жижигэн хэрнээ гайхамшигтай байваа бай тэр хар тос халаахаар удаан халаана асгаад шатаахаар дүрлэцтэй харуутаа асгаад удаан гихчин шатдаг энийг морин дээр асуул айхтраа гузээнд хийж байгаад шидчихмэр санагдчихвэ бай. гихтээ тэр тесэрдэг шорооны тухайл бүр гайхад байв юр үзээгүй юм чи гэтэл өнөө өгөн чин басал ухарч байгаад нэг давсаг савнаас аваад жаахан цагаан шороо гаргаж ирээд эмэрч тавин тэгснээ дүл дээр нь тавьтал Бүнгээ их тооч гаргаад дуу чимээ болоод муу бор зүрх мэн амаараа гараад ирэх шиг санагдав. Эдийг та тэндээс олж ирэв үү гэхэд би энийг үүлдэж чаддаг гихнээ тэр. Тэгээ та иймтийг хаадын тусын тулд үүлдэж явуу гэв. Би хабул хандал хийж өгч байсан. Гэхдээ эннээс болоод би өөрөө аминда тусын тул дахин эдийтэй зүйлийг уралмааргүй байна гих. Би таныг орлуулахыг хүсэхгүй. Ихдээ та надад ухаанаа зааж өгөхгүй гэвэл их төвчээр хөдөлмөр шаардсан шүү. Үйлдэл нь гэвэл би зааж өгч болон зэг. За тэгэвэл, бах Тэ би тэгвэл төвчээр гаргаж өөлтэй гэтэл баахан бас ярив. Миний бүр сิจг хүрээд хідэнч удаа өгв. Тийм үйлхий хин ямар монгол хүмүүс үйлдэх юм бэ? Би сайндаа л нэлхүү хүчиг бааса базаж тавих байх гэж бодтол төдий дэс их маш их өтөг бууц өмхий үнэртэн сิจгтэн өттөн болж байж түниг уралдаг ачэ. Аа миний урлах ажил биш байнаа яалтчгүй. Гэхдээ тэр их дуу чимээг төрүүлдэг галт цагаан шороог заавал чиг аамандаа гэсэ тэтгэв. Би эминд болсон тул андыгаа үзхээр очоод үдсэн дуулсан бүхнээ хэлвэл нүдэн сэргээд хацар нь мушилзаад инээд дарж ядаж байхын тэр. Тэгээ шэргээ төгнийг дуудав. Миний ойцныг мэдсэн шэргээ төгөн би бол насан өтөл болсон. Одоо дахин урлахгүй. Харин хэрхэн урлахыг нь хилж өгч болно гэхэд тэр ёсоор нь болгож Ная хөвөн аลก хөвөн бэлгүүнтэй гурваар урлуулахар болов. Учир нь тэр амьднэн цөвтэй байсан учраас хүүдээсээ хүртэл өдий болтолнов. Гэхдээ сэтгэлдээ өдий болтол хатж явж байгаад миний ирээ цээргүй замбраагүй яраанаас болоод ил гаргаж нууцаа дэлгсэндээ одоо ихэд харамсаж буцараатай. За тэгээд ная бэлгүүнтэй алгаа горыг дуудаж байгаад шэрэгэт өвгөн өнөө цагаан шорооны тухай ярив. Тэд мөн хідэнтэй өгч бүр боолжсон өвөр дээр тосхонч байна. Гэхдээ Тэмүүжин ханы зарилг учраас уралхаас өөр аргагүй болов. За тэгээд их үрэнээс тэр их олон ялгадас өмхийдэн зутан, заваартан навшилтэн яаж олно гэдэг нь миний ажил болов. Энэ үед л нэгүдэ цагаан овоог ихэд өгөөлөв. Яасан гэвэл тэр өмхийдэн завааныг нэгүдэ цагаан овоо олж өгдөг байсан тул яаж олох нь түнд байсан да. Дуулж амжихгүй яавда гэж санаа. За тэгээд хамгийн бэрх юм чинь надад баасаок гэж хэлэх юм чинь би тэгээд яах юм нэгэн имгэнд очоод нэгэн хүүхэнд очоод нэгэн цэргэд очоод надад баас ук гэх юм уу яаж түүний чинь ах юм яаж вэ хээр тийм үү энэ тэнд нуун орхидог тэр өмхий хүрэн зүйлийг чинь яаж цоглуулдаг юм кедан гүрэнд нийлж байгаад нэг нүх ухаж тэр нүх рүүгээ бааса дүүргэж байгаад болчихдаг гэтэл бид нар чинь хан хорвоо доо нуучихдаг ердэнсийг чинь яаж болох юм энэ бол маш их бэрхтээ За тэгээд их их нүрэл элдгэндэ наагаад эдэрт мянгатааса хүснө вөөзээ. Эзэндээс нэгэн нууц зэвсэг хараалж хатах хэрэг гэж байнаа. Надад баас авчир гэж мянгатаа таатахв. Гэтэл нохоон жоогоорхо чоны ширхгэс ахуулаад ерсэн жидийн аратан дэгөөртэн сангастан аваад ирв. За тэгээд трийг өхөр тогооны хэмжээтэй чулж авчирв. Энд болох уу гэд эзэндээс бид хоёр өнөө ширгээ төвөнд өзөөлөхд. Өдийх нь жоохон ямар ч нэг гагц жижигхнийг л хийдик юм. Аривэн их уул овоо шиг хэрэгтэй гэ. Тэгээд бид хоёр одоо яах вэ гэд ПБ-ий хараад зэргүйдээ битэнд бааса тушаа гэж зэрлэг гаргах уу яах вэ? Ийм зэрлэг гаргавд тэмүүчний нэр баасанд хотголт учраас зэрлэгдэх хэцүү. За тэгээд өөр арга ядахта зев сүбэдэ хоёроо дуудуу. Ийм боловё гэд өнөө цагаан нутгийг нь теслэн үзүүлж дурыг нь хөдөлгөод баасаар хедгийг нь хийлв. Тэр хоёр тэгсэн чинь нүд нь анивчж байснаа. Тэгэд ямар бас хэрэгтэй юм? Хүмүүний байноу, амтны байноу хамаагүй илжирдэг бүхэн хэрэгтэй гэв. Тэр хоёр гараад өөр өөр юмга та нэг том нөх ууулж байгаад тэндээ ба гэдэг тушаал гаргасан. Өнөө бааса цуглуулах гэтэл баасан баас чинь хөрсөндөө шингээд алга болдог юм байна лээ. Энийг чинь яаж хатгалнаа? Дүүрхгүй байгаа юм чинь яах юм? За тэгэд бодов. Цавуудсан эсхийгээр ханаллал шингэж орохгүй гэж бодов. Скич гэсэн уучхан даа гэж бодсон тул муу ширхэг ширээ давхар ханалаад тэгээд хоёр том нүх хийж байгаад тэр рүү чинь онож баана гэдэг хичээв. Өөрө түнрүүгөө унчих гээд байгаа юм чинь. Тийм учраас тэгнэ 250 тавж байгаа тэгэнсэн модон дээрээ гарахад яг баах гэхэр муу ондгор бөхс чинь бааса хармалаад баадаггүй юм байна. Би таврихгүй байгаа юм чинь яах юм? Хүмүүс зорж бахаар баас гардаггүй омолддог юм байна лээ. Тэгээд хүн амтэн хараад баах нуугаа шифтээд байхаар бүр бааснаа гарахгүй. Ямар нэг мод сондуулын ард гарч ганцаараа болж баг тэнгэр газраа шүншиглэж байж баадга. Сайн ойлгоо. Сүбэт зэлэн битгоорыг эдийн мөнгнөж байхад мухлаа ирээд хүүе наадахын чинд дэгүр өөхөн цагаан хошингоо нуу хаалт хий гэж яриад мухлаатай нийлээ 4000 зэргээ баалгаж арайч уу уул овоо шиг баас олоо тушаатал дараагийн хэсүү даалгавар ирэв. Өн олон жил болж борон дэдэгдээ чарлаад сармайсан шар эсхий олж ир гэдэг юм байна. Тэрийг чин хайхаар бор ядуу айл ийл бараад нь үстдэ. Ихэнх айлууд ч тэрийг өвөлжөндөө аваачаад хайчихна. Айлын өвөлжөгөр хитэн зэргүдөө явуулж хот тол ойрхонд шинийсхий өвч хуучин эсхийг нь авч чуулулж өгөө. За дараа нь өмхий чар шароолж иргэнэ. Йо яасан өмхийрч хандгуу хар өгөн бэ гэд өгөлмөр. Муудаж иссэн өндөг шиг юм олж өгтөл уулын цавар бороон дэдэгдсэн хөх шороо олж ирв. Уулын цав, хадны цаваар гүж он удаан жил бороонд норж хөхширсэн хөх шороо олж ирв. За гítэл өмхий улаан ногоон шарилж олж ир гэвэ. Өгөө тэр их чин талхалсан гадраас олж ирэхгүй бол хэцүү шүү дээ. Тимээс өвлж өнөөсөө буудаггүй, хавар жаанаас хагцдаггүй, үнжүүл мо бууцуудтай айлуудаар явж түүж ир. Аа тэгтэл тед нарыг ч нүйлээд л үйлээд л овоолоод л байв овоолоод л бай. бай. Тэгснэ хавар учрья. Хавар болтал дарж байгаад уулзамзгээд булаад хайчихв. Хавар боллоо. Өнөө ухсан нүхэ хартал өмхೀರ್ч ил байна. Болоогүй. Зум болж оч учрыг. Зум үздэл нөгөөдх нь харин шалчйгаад жоохон хар шороо. Дотор нь үрт arzгамж байсан алга болчихсон байв. За тэгтэд наатха гаргаад шигшээтгв. Тэгээ цорхтой даавуугаар үт хорхоноос нь салгаад өмхий шорооччийн сэксрээтэл байв сэксрээтэл байв. За одоо надаар хар шорооч нь авчихсан бол одоо миний хийхээ ээлжээ гээд наая бэлгүүнтэй хоёртог нөгөө шидээ ихэр боллоо тоо. Гэтэл Сүвэдэ би суралцснаа гээд гоодал болтгоо. Ширгээт өвн эсэргүүцэд үгүй ээ би ээ, энэ хоёрт тол үзүүлнэ чамд үзүүлэхгүй гэсэн чинь Сүвэдэ Тэмүүчин ханаас гоож мөргөд явддаггүй. Эзэн дэз зүвшггүй. Тэгтэл эзэн дэдсийг өдөржин шинжин дагаад орныхон нурд нь жунтаад хоймрынх нь хой талд шифтээд болтгүй. Залхсан эзэн дэдэс за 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 сүбэдэч суралц суралц гэж зөвшөөд ширгэ дүүгэнд сүбэдэд бас үзүүлчихвэ. За тэгээ сүбэдэ баатар мөн тэнд болов. Тэгээд нөгөөдөл чинь янз бүрийн шоро холиодол бай холиодол бай. Чулуун дээр нухаад л бай. Тэгсэн Маргатар нь сүбэдэ гараа түлчихсэн нүрэ халтгаалчихсан хүрээ дээр Яасан гэсэн чинь ширүүн нухаж байгаа дэлбэл чигсэн гин. Зөөлөн айдуу хүмүүний үүл юм байна гэд ихэдвэл өөригөө алдаг юм байна гэж би сүрдэв. За тэгсэн чигсэн сүбэд шантарсангүй тэрийг нухаад л бай. Нухаад л бай. Тэгээд үрд үндэн 60 торох тесэрдэг шороотой болов оо. Тэр уул овоо шиг их зовлонгос өдийн хэн ү гэтэл ширгэт өвөн. Өдийн хэл байдаг юм а эн чигэн гин. Ингээд нөгөө шорооны хараалык чинь очоод дээр нь өнөө галаа тавьж үздэг юм байгаа үстдэ. Гэвч л бүнгээд аянга цахилгаан энерги шиг алтан уулс дөргих шиг юм болоод баясваа. Их би ч хэрэгэт өвгөн миний залуудаа хийсэн шиг сайн болсонгүй. Та нар баахи хамтаар бас шээж бай гэдэг гэд болов. Иннээс хүчтэй байхад бас шээс хэрэгтэй юу? Одоо бүр боолч хуу гэхэд тэгвэл мөнгө сайн гин. Ямар төвгүй эгэд яаж тэрийг ч нь олно гэсэн чимаш их хэрэгтэй юм байна гэдгийг л ойлгов. За тэгсэн зэлэн тэгнэ. Айл өрх болгонд хөтөвч өгөө гötөвчөөрө хүрээгэрэ нэг хоног нь хийж үгэй. Хонгоо цоглуулад энддээ авчирч бая. Тэгээ түгээрэ энэ газрын хараалыкч нь хийж баяг. Тэгээд бид чинь эзэн хам маань хараал хийж байгаа гэж хэлчихсэн байсан учраас зэргүйдөө очиж нөгөө хараалыкч нь үзүүлдэг юм байгаа үсттэй. Очоод тэмүүжинд хараала дүүргсэн шүү гэхэд бүтэн жил зарцуулж байж дөрвөө гэн тийм эг. Чуулсан зэргүйдөө очиод одоо та нар эзэн дээдсийн хараалыг хар гэдэг Нөгөө цагаан шороогоо имирч газар тавьж байгаад гал тавьтал асаад пүн гэж дэлбрээд гайхамшиг болов. Цэргүүд чинь уулаг алдаж уухаа хашгарч зэ өрлөлтод зевсгэ нүдэлцэд Тэнгэрийн дуу chime гаргадаг хараал бай наадах чинь. Тэнгэрийн хараал юм бай наадах чинь. Их Тэнгэрийн зарилгийг энэ дайсанд үзүүлэх юм байнгээ учрагүй их баярлаж бааса харамлаха болсон терэ. Төвний дараагаар Артүмний хов донд Тэмүүжин Эрдэлг ханы хаалгыг тогшож ихүн шороо авчираад Тэнгэрийн зарилгыг газарт буулгадаг нэргэгч хан гэж цоллохулсан. Тэгээд тэр цагаан шороог Эрдэлг ханы авдраас авсан их эрдэлийн алт гэж нэрлэв. Дараа нь дахин хийх гэтэл Тэнгэр хилэгнээд бид нар суулгавч туссан тул дахиж үлдэж чадаагүй. Тимээс гаргаж авсан Тэнгэрийн дуугаамтай хэргэлхэс өөр арахгүй болов. Ширгэт өвгөн суулга өвчнээ байдал намжтаа дахиж үйлдэж чадахгүй гэсэн тоол хэдэн жилэр хойшлох болов. За тэгээд сүд өвс, од өвс түүх ажилдаа орж бүгдэрэг суулга өвчн нь тусчихсан. Тэр үед ч харин баас ариун гарсан шүү. Гэхдээ тэрийг ашиглаж болохгүй баас байсан учраас нэмэргүй их баас гарсан. Магадгүй тэр чмег орон хангаас авдаг дуулаад цочиж ууралсандаа суулга өвчн бид нарт өгч баасаар наадвал яад гэм гдгийг бэлэг болгож үзүүлсэн бүлгөө.

түлж тавьсан байдаг юм. Тэр бол нэгэн дурдтагтал бүлгөө. Түүнээс хойш үүлийн явдал, дайны явдалч байсан эди бүхий зэрэг нэг тал байхавас ямар тулаан гарах вэ? Хэрэгчг мухтай уурбул ямар дай гарах вэ? Борч уурбул ямар дай болох вэ? Би өөрөө Тэмүүжин андын эсрэг байдвал яах үгэдэл төлөх болсон доо. Да. Төдийчлэн сэтгэж андуудынхаа зэрэг цэцэлхийг уран сэтгэж боддог байсанч тэрийгэ ихэд тоодгүй л дээ. Юуч гэмээр юм зугаа төдий төлөвлгөө зохиож суудаг болсон байхгүй юу? Тэгэд мөрөөсөлд надад байлтыг ихээр олигтой хүмүүс байдаг биш. Байлдааных нь ур чадварыг харж үдээ дайтаж байгаа юм чинь дараа жил ийм болчихно. Тэгвэл би ингэж сөрөх ёстой гэж төлөглдөг байхгүй юу? Тэр төлснээхэн дагу цэрэгэ чигчэл сөрхөний төлөө өөрийгөө дайчилна. Эдийнте бичгийн ялхамж өгөөс болоод хүмүнд үзүүлдэггүй байгаад ширгээ төгөнөөс улбаатаагаар бичиг сайжрч түлхэн нарийн болсон бөлгөө. Херел дэйн жаха хамбу бидний даган ирснээр чуулж мөн эрхэй вангийн ард хошуу өөөсө тэмүүчинд нүүж ирснээр хэрэгэд ерөөхдөө залгидж ихэлсэн болно. Ивэг өрөөгөр нэг боловч эрх мэдлийн хүрээнд ондоо ондоо захирагчтай дөрвсөн ардуудын бидний чингэх нь аривжаад байсан цаг үе. Мэргэдийг бид төучээсн дайтахгүй шалтгаан хэмэвэл хэрэгэдтэй эв түнжингээ олоогүй байтал даяарчлах тань хийх юм бол 20 төмөд 8 та зузаан харилцаатай мэргэдийг гүндэн бит гол хүрээрүүн очинд дайтах хаваас 8 болон 20 түмэдт зэрэг байлдах болч гсэн учраас эмэт хийж байсан. Өдөөтэд өмнө жамуухаагаас суларсан татааруудад нөмөргөлөй гээхэд нөмөргүй хээр хаягцсан унах шиг л байв. Олохнуудаас нижгэд ардууд эвг ирэгээр хадан болч гсэн учраас цөөх хідэн отгуудын дайсан хэвээр байв. Байл. Тэгэхэр олохнууд эрт цагаас ирээдүгэ бэлтгэж аамиг отхтууд охин өгдөг учгаас дийлэн хогтн өнөө манай узуур сайтны өдیں۔ гоодд ярч гсэн тэгээд ч зүрч цагаад өгөөдө гур гуруулалохнуудын аймаг аймагтаас гэрэгэттэй болцсон учраас эн чин алгуура ивсчихсэн гэсэн үг. Өөрөөр хэлбэл байлдахгүй гэсэн үг. Тэгэхээр ивсэггүй аймагуд байга уучгаас хидээтэй хүчтэй тулаан болохгүй. Мон ихэрсээс бутуу хөргөн нэг гүн холбоотой болоод хiréдийн самун жамуухын ботлонд дотор горлосыг хасар дагуулчихсан учраас бид бол ертөнцийн зүүн гарт Наран мандах зүг татаарууд өнчин унах шиг болсон энэ явдлыг дайруулэн даруу бүрэн дайр мохтох сана дэвшүүлж байсан цаг. Хередийн талыг сул хаях учир нь 8 доттоо 2 хантаа болж дотоо тэмцэл ихэлсэн учраас херед рүү 8 нууд орж ир цохихгүй. 8-ийн нэрийг ашиглаж мэрэгдүү довтлохгүй гэж итгэжсэн бөгөөд мөн жахаа хамбо манаа тагаар орсон. Энэ их өргөн чөлөөнд зүүн гарын нэгтгэн төхнөөсн дэр болов. Мөн өдөрт болтол алтан уус бидний чөлөөтэйгээр нэвчүүлэн арилжаа 8 ажиг төгчөөд эд агуурс тэгш явж энэ явдлыг онжуу сахаатай жунсон хоёр маш сайн төхнүүлж доктор бас эд агуур сайн болоод ирсэн. Иймээс Тэмүүжин анд хөнгөтэй болоод ирсэн гэмээр юм уу да. Гэвч Жаха хамбо орж ирсэн ч удалгүй Ван хантаага эвлээд яваад өгөл яах юм гээд нэгэнт тэмн айл өрх ороод ирсэн учраас энэ төмтгийг ашиглан үнэн чисгийг шалгагыг сэтгэв цул хаягдсан татаарыг эзэгнэх санаатаа гар довтлсон. Энэ үед өмнө нь манай дайсан байгаад одоо манайх болсон тайчуудаас орж ирсэн шин жанжид зэв наяатан байгаа. Жаха хамбуугийн түмд тайчуудаас орж ирсэн түмд хэсэн хоёр түмдтэй болсон учгаас тэдний өнөчгийг шалгах ёстой. Тэд түмд хөдөөч бид агуултан салгаж мянхтууд болгож таран тавьсан шүү дээ. Эдэтээ тэ болгоо тэднийг ахууд хөрөх шаардлагатай болж ирсэн. Яг л гэвэл талыг нь дээрэмдээд эрхийг нь хураач гсэн адуу идэсэнгүү болсон тейд чин дотоод бослог гаргаж болно. Иймээс тэдний өөсөө олзөө ол гэсэн явдал гарч байгаа юм. Жаха хамбуу бас эрх мэдлийн алдаад тойрол ванханд хамаг идэсэн адуугаа алдчихсан. Ийм төвтн нэг жил хоёр төмөн айлыг тежэн гэхээр бидэнд бүхнээ шахаад шахаад тежэх хүнс өрхгүй учраа өнчөн унах шиг болсон татаарыг хувааж идэхсээр арах го болсон юм аа. Мөн татаар дайтахд хамгийн чухал мэдээ гэвэл Тангуудын цаана цагаан барсын уулсаас нэг ламыг барьж мөдөө авсан явдал байв. Тайчуудыг ийдгэнснээс улбаатай алтан уулын чигчит онгоудын наахантай хөлийн загчин суулгах боломжтой олцгосон. Тэдний барьсан лам ирээд тангууд алтан уулын хоорондын тэрсэлтээ төгсөж алтан ууланд шин hang гарах сурагдуулахсан. Хэрв алтан ууланд шин hang гарах юм бол өнөө татаарууч нь эвгэрэ хийгээд татаарыг дахин дийлэх явдлуу болох до толох байсан. Тангуудч нар Алтан уулч дэр шархаа нөхөж бидний долоо энд бид амжиж хөтчихгүй бол боломгүй гэтэл хоёр түмэн айлыг дагуулчихсан бидэнд яагаад ч тижээх нөхцөл болохгүй байгаа нь дотоод асуудал. Адуусын идээсний хуваалдаад охид хүрэгдээ талбиж байгаад шингэлээ гэд бодоход жахаа хамбуу тэн төрлийн хүмүүн бос. Ургууд мангууч шиг тэн хялбар шингэх ардууд бос. Тайчуд ч мөн адил. Тэр олныг бид тижээж чадахгүй учраас мөнээ сэтгчлэмгүй болохгүй. Үд эд тетэд татаар дайнд явснаар бидэнд эд хэрэгтэй болсон. Хүмүүн биш эд. Яагад гэвэл татаарыг дагууч чадлаагээд хүмүүн авчируу тийж чадмагүй. Улмаар дотоод цамуу дахин үсэх аюултай. Гэхдээ дагууч чадна гэдэгт итгэлтэй байсан. Тийм учраас Уртаар Тэмүүчний ард дотроо хилс гаргасан. Энд хөөхөй бэлгүүнтэй уртэн үг бэлдв. Хэрвээ татар ямар нэг байдлаар эвлэн суух, бууж өгөх аваас цаашид бид засаг баригчтай болчихсон. Тэгээд бэлгүүнтэй маань өөрийн мянгад мэддэг болчихсны дээр засаг дээр их засагч болж сэсцэд цайд болж юуснаас илүү эдэртэн жанжин болчих юуснаа өөрт амар гэж хэлсэн. Тэгвэл чи наадахта өөрөө өрийгөө өр чөлөөл гэж хэлсэн. Иймэрхүү яраа хийсэн болно. Татаарыг зүгээр байлдаад идэлч гэж болохгүй шүү дээ. Заавал өөртөөс нь хэрэг гаргах хэрэгтэй болно. Их бага аймаг руу дайцсан хэрэг тууна. Тэгээд Качегун нэгэнтэ намр болж мордоо таргуулоо жо وتر хийгээд татар тیش о وتر хийхэр болсон. Хааны сан хүмөрхтөөс авсан бидэн гадууга туугад татарын хил дагуу оторлож цуусан. Оторлоон суугаад хаан мэт зан гаргаж адууга албаар дээрэмдлөө. Качигүуний адууг дээрэмдлээ гэдгээр нөмөргөлөн орсон. Нэг тийм л дай байга юм. Зүгээр нэг ардын адууг дээрэмдчихвэл шалтгаан бос шүү дээ. Харин ханы дүүгийн адууг дээрэмдсэн гэдэг улс төрийн шалтгаан болж чадах учраас татаарт албан нэхэн орж хаалга балбах шалтгаат болно. Йосиптсэн учраас та нар өөсөө хариуцлага хүлээхсэн. Качегуу маань адууга дайрамдулч гээд ирээд сүртэй шиянгуу тавьсан. Бид шиянгуунд санаандгүй өмнө нь орооцтолдаг байсан бол энд бол анх удаага өөртөө ийм шиянгуу зохиосон дөө. Да. Татаарууд манай качегууны өгөөшийг барьж идэт тэгээд бид дайрсан болноо. Мөн дотооддоо нэгэн чухал сорил хийсэн бөлгөө. Татаарт морилхон юм засыг хэлцэж дайсныг дарваас олзнд бүгх хоргод. Дарын дуусаваас тэр олз битнийх болно бит хуваалдан аавна гих зарлог гаргасан. Энэ нөгөөх дагуулсан 2 түмэн ардаа хэрхэн тижээхүү гих сан хөмөрөг болно үстдэ. Гэвч л үунийг өөртөө зөрчих, ээвдэж ятгахчлагдах, засаг өөртөө барихгүй алтан, хучир, дардэ гуру олзн чуналтж авсан олзсноо санд нийлүүлээгүй болно. Ингэж занг таниад зэв хувിലെ хоёрыг илгээж олзлсан адуу малыг нь албаар санд хурааж авсан тед ихэ дургуутсан. Засга сурвах хуучин боржигны ноёдын дураараа ажиллалтнаа бид серж тэд дахин уух шарах үйл гаргах тооцог тодлохон зүйтэй. Иймдээс алтан хучир дарьда өтчихөн уурын агуулсан татар ардууд дотор бэлгүүнтэ өөрт муу нэрийг тээж та бүгдийг цөөнд үлж хахид хэмээлтэв гих цууг гаргасан. Тэндээс олон ардалагдаж бэлгүүнтэ хариуцлага өөрн засаг чигээ болсон до түүний учир энэ бүлгөө Эд бол цоо сонсоод бууж өгсөн татаарууд хөтлөн гэдгийг мэдж байсан тул агуулсан ардуутаа масссан ажиж байсан хөдөлхөөрн алчхаад байсан. Яагаад гэвэл гол төмтүүд маань яорихидөө ийм юм болно гэдгийг мэдсэн тул сэрэмжийг алдаж амиа алдвал өөрийнх нь хох болно. Үүнийг мдээгүй засагч чин зүрэгтэй бус ноёд бол ихе хохирол амссан. Эдитер болоод бүрнээ бууж өгсөн гих татар ардууд боё тергэний цүнээс нам хүмүүсийг агуулж Харин терсэг санаатай дунд орж хотхороо хийх өндөлзөж байгаа хүмүүс бүхний өстөн бүлгөө хэмэж хороосон. Тэгжэл дардэ хүрээний ардуудын хишгийг өгөөд бүр хэрэгцээгүй дайсганж мэдэх ардуудаас салсан даа. Татарын 9 түмэн ардаас 4 түмэн ард битэнд үлдсэн. Татараас үлдэн гэж байгаа нэгт цэргийн эд жахватаа насныхан нөгөөтэйгүүр дунд давхаргын хуучин алдартнуудаас нэрсүр алдсан нь өмнө цэргийн эрдэм төгөл төр хүмүүс Этэтэг бол алдаж болохгүй. Яагаад хэмээвэл дара дараагийн дайнуудад тууртын болох хэлбэр. Үгээгөө хэрнээ чадамжгүй татар хүмүүнүүдийг дагуулхад хэцүү шүү дээ. Бүхэл бүтэн 9 туман ардуулмжин. Тэгэхэр мэдээлэлээс хол байдаг ардууд илхээ хохирсон тоо. Нэгэнтээ улас агуулж байгаа очиос дахин босох тийхэлгүй тусгаар орчхоогүй ботал мохтохсон. Өрөвдөх сэтгэл үгүйгээр ус санала. Хорогох сэтгэл үгүйгээр хороор харавлаа гэсэн очиос маш ихээр тэтгэр ардуу тэмцэлдсэн өрнөө бууж өгснүүд нь өөрийнхөө танил нь босовч өрөвд хөрн байсан ч хөдлөх яску байсан учраас агуулж байгаадаалсан да. За тэгээд соёлын ялгаатай тэр аймгийг дагуулад нэгэнтэ дахин улас болж хүч гүч гисэн нөгөөтэйгөр энэ олсон 3 түмэн эрт зэргүд төв уртан болгож явуулахад 10т болон 100т 1000тын жанжит хэрэгтэй байсан учраас Иесу Иесөөхэн хатад түүний узуурттыг хүлцэн авч өнөө талхалсан ардууда тэнд суулагсан ингээд татаарын асуудлаас ерөнхийдөө гарсан. Бидэн дагуулгдсан дөрвөн түмэн айл өрх эднэс гурван түмэн зэрэг гарна. Нэг түмэн айл өрх нь урлаач. Ийм ашигтай хүмүүнүүдийг хороож боломгүй. Татаарын хуучин узууртан хөргөнгдөр суусан баячууд, босч тэмтэлцсэн ардууд, эсвэл нохо толд сууж байгаа үгээгүй ядуур ардууд эднийг нь болохооч гсэн. За манайхан дагуулж байгаа анхны ханлык аймгийн татар дэ татарт овтлахын тэр үед хередийг дагуулна гэсэн сэтгэл агуулч гсэн байсан. Жаха хан буу үнхээр энд бүрэн суусан байгаад хередэ гэдэг ард тэмн таран бснэж тойрол хан нэр нүрэ алдаж сэнгүм гэдэг хөөгд хан болсон ч херед гэдэг болс өөрөө мөхөхн тод болоод байсан цаг үе юм. Тэгэхэр дагуулдаг байга уулс ардад соёл үүсгэн гэдэг анхны туршилтыг татарт хийсэн болно. Бид өөрөө засаг хэлцээ түүнд дэ үнэнч байхгүй бол нэг талдаа боломгүй. Тийм учраас Алтан хуучер Дардэ нарыг өртийн адил зоргоор сэтгэж дийлэхгүй. Альва нэгэн отхотөн аймагт нэгдэхэд тэндээс узууртын зуутыг нь Ардаа зовоосон зүдрээс ингэдэг нэрээр хороочход болдгоо. Ерөнхийдөө мянган хүмүүс байлаа гэхэд 100 хүмүүс өөхөж байж дагдаг байхгүй. Тэглэгээд үр хөвгт нь үлдэн. Гэтэл энэ удаа татаарыг дагуулхад тэд дахин хүччин тусгаар орших боломжтой учраас цайтар дагуулахыг хичээхгүй бол болохгүй байв. Онөөдөр татаарыг дагуулсан жишгээр бусад дагаж байгаа аймагт жишг үүсгэх тул анханаасаа зүуцэгцтэй байхыг сэтгэнэ. Татарын дайна Жахаа хаан бо Алтан хүчэр хуучин боржгөн ой 50-арал цохилтуудыг авснаас бусад газруудад цохилт аваагүй дагуулсан. Эдитэ дагуулхад 9 түмэн айл өрхөөс 1 түмэн эдээсэн адуусан бүхний хаяад дөрвөөд дагуулга дааг уу алга болчих байгаа юм. 8 түмэн айл ардыг дагуулж байгаа юм. Энэ 8 түмтээс их чيرينгийн хүмүүс урлаачд холдоо. Тэд татарын сан хүмүүргийг сайтэр мэддэг арилжаа худалдааг алтан уулас, тангуудуулас цайшлаад сүн уус хүртэл хийдэг учраас тэдгээр байдуудыг оролдоо димэ ашигкууд нь. Тэмж учраас тэнд чирэнгийн оختیг дагуулад байгаа юм. Яагаад гэвэл өтий болтод бид арилжлаа арилжлаа гэхэд жунсоо болоод онжуу сахаатын хүчин улас төхнүүлөх хэмжээний арилжаа хийч чадахгүй байсан учраас энддээс ухтаас арилжаа хийгээ сурч гсэн нэг том айл өрхийг агуулсан дээр гээд тэнд хохирол үүгээр хүлээгээд авч гэж байгаа юм. Бид алтан тангууд, сүм ус гих мэт олон улсын арилжаатай байна гэдэг чинь тэр ардууд нэг хүрээгээр хүтцэнгүү бууж өгөх үнээ цэ. Тэдний адуусан этэсэнд 90 гар хүрхгүй. Найдвартай хамгаалалттай ирэх үүсэж буй. Яагаад гэвэл тэмүүчний ихнэрүүдийн хариуцсан ардууд юм чинь. Тэгэхэр алчи татараас бол татарын гол цэргийн хүч гарч ирдэг. Олохнуудад бол ихрэс. Бидэн бол ургууд мангууд байдагтай адил хамгтай хүчтэй зэргийн ангиг нь дарах хэрэгтэй болно. Усд нь бол тэднийхээ нөөлөг эрдмээс хуваацж амьдрах учраас аюул өгвүй. Тэгээд альчи татарыг ураг үгүй болтол ус санахгүй болтол усна гэдгэн чухал. Гэтэл тэд чинь нойдоо барьж өгөөд хялбар буугаад өччихсөн учраас эн чин дотор байгаад залгих санаа боسو. Ийм ч учраас альчи татарыг дагуулод байсан хүрэнд бэлгүүнтэй зориуд цуу гаргаад энд ойртож байгаа ардуудад цуу гаргаад тэдний санааг таньж байгаа юм. Тэгээд эдий цуд яаж хөдлөх нэ гэдгийг харна. Буугад өччихөл бид агуулчихна. Доктор явдалтай байх юм бол энэ цугаар тэднийг хөдлөн гэж тооцож байсан. Тэгээтэл тэд хятуугаа бариад босоод ирэхээр нь хоيقтайгаа унтаа тасчихсан байсан учраас нойр алдаж байгаа юм л та. Тэгээд тэмцсэн бүхнийг нь дарахаар альчи татар бусад отго урайл нь биз дээ. Эдиэтэй болоод агуулчихсан арт түмнийг нь бид мянгад мянга таар өөртөө хуваалдаад хүрээлчихсэн байхад Дотор асуудал гаргана. Тэхэр хэн удирдахч бөгөөд мэдээлэлд ойрвэ гэдг нь мэддэж байгаав уз. Тэрссэнг нь зүлэг мэтгэжлэн шүүдэ. Итээтэ унтаж байхад манад нэг шүнийн дотор 9 удаа орж ирсэн. Тэд ч ганцаараа гитж хогрохгүй, аравтаараа хэлцэж гитэн ирнэ. Би яах вэ? Ухтаасаа явдал болохыг мэдж байсан учраас бүтэн хөө хуяктага өдөө олон жил унтсан хүмүүс нохоо хуцах дайны төдэтэд өнөр ортох төдий мэдлгүй яах вдэ тэгээд л тэгшлэд тайчих шүү дээ намайг алдах гэж байгаа юм чинь тэгнэв з шүн хэнийг алж байгаа мэдхгүй илдээ эргүүлээд толгойн тастчихна ямартайч ам тавьж байгаа дуугарна эхнэрөөхдөө би чинь найдвартай газраа байлгач чаад эрт мингтаараа тэнд чин дагуулж байгаад нэг гертэ тавуула хоноглон таван ир хүмүү хонож байгаа шүү дээ тэгж теднийг өвчүндээ амархнаахгүй Тэгээд намайг гэр зураа байна гэхээр их нэр хөөгтэйг нь нэлхамсж хэвтэж байгаа гэж боддог юм уу яадаг юм ороод ирдэг байхгүй юу ороод ирэхт нь хараачхна өглөө толгойн бариад энэ хэний нөхөр вэ гэдэл гарна нөгөө чулуусан татаарууд руу хараад урд шүн миний амиг өнөх гэж оролдож өдий бүх цаг харгасан энэ биеийг оршуулгэн тэгэнгүүт нэг самганч юм уу охин ч юм уу ойл айдл гараад ирэхэр олны нүдэн дээр толгойн хэрчээ тайн алиу энэ цогцыг хэн аваад явах вэ гин Гэтэл хоёрдуг удаад гайггүй гэж боддог юм уу? Яадаг юм? Гараад л ирэхээр нь бас тастаад л гай. За одоо энийг хэн ах вэ? Миний аминд хэн өргөлөө өргөх вэ та нар гээд. Тэгээд л хоноглов. Бид бие биеэрээ ээлжэж нүдний хор гаргав шүү дээ. Тэххүү бол тамирт нь. Эдитэй гитэж байгаа нь мэдэгдэнэ. 9 хавртаа хү хүртэл хятуугаа барьчихсан гитэж байна. Мөн ядалт толгойн тастаад маргааш өглөө бүх ардыг чолоулна. Ардууд дагжчихсан өмнө нь өдөө өндөр байсан бол дараа нь хүзуун нугтаад энэ болчир хэнийх вэ цогцыг ав гэхэд хинч гарч ирэхгүй яагаад гэвэл ихний гарэгт ойрцсон бүхнийг цавчиж байсан учраас гарч ирээгүй тэгээд гадаа хүүриг нь овоолоод л байна ялаа шавлдаад л шувуу тоноод л өдөөтэй болно дахин шүнн болно о унтна шүнн мөн гитэж байгааг мэдэгдэн тэгээд жаахан жаахан сэгсгэр охид хятуугаа барьчихсан жад барьчихсан алх гэд ороод ирнэ тасдаж хаяад л орхив Маргашин мөн хэний үрвээ гэхэд хинчүүл гарч ирнэ. Харин ч улан бүр доош сөхрөн байна. Энэ мэт намаг хороох гэсэн оролдлого таван шин тавтагдсан. Дагаар орсон ардуудыг хүрээлэн буусан байгаа шүү дээ. Тэд ардууд мөн адуусын эдээснээ аваад нүүж одохыг оролдоно. Тэгтэн мөн хороо гэж тушаана. Тэр хавьд ер нь бүх жанжид иймэрхүүл амьдралтай бүтэн өвлийг өнгөрөөсөн. Амар дагчаад үдий зовлонтой Тэр олон төмтгий бед чин мэн 1000 1000 таар 3 3000 таар чадах чадхаараа л агуулсан. Би 4000 м гайл өрх агуулсан юм. Тэгэж байх л үдиий хэвэл болоод байгаа юм. Миний агуулсан татааруудад аль аль аймахтаас нь байна. Татаарууд хоолнд хор хийдэг мэддэг учраас тэднэр ер хоол хийлгээгүү. Татаарууд өөсөө агуулснаасаа хоол хийж идэг гэсэн авч агуулсныг нь бүлэж авчихад байгаа шүү дээ. Тэгэхээр хээрээр хоол хийж хонгоо дүүргэж байсан хэрэг. За агуулснаасаа хойш 14 гариг орчмын дараа би өрхүүдээр орж иклв. Айл болгоноор орно. Орход чинь өмнө нь сөхрөөд өршөөгөөрэ бид таныг алах гэж оролдоогвэ гэдэл. Тэгэл хоймортын суучхад хоёр талдаа 2 2 цэцэг суулгачихсан. Би танахаас хинийг алуу гин. Тэхэд өршөө өршөө өчд дийлемгүй гээд өмнө төр өрхөт байсан 4 5 хомончин сөхрөн хэвтэн. Өчөг үгүй элиг нүүр хараадах. Би танахаас хинийг алсан гэхэд та манаа эр нөхрийн хөнөөсөн шүүгэн. Энд ус байна уу чихэд өслөлгүй. Би дайнд байгаад ирээ нөхчөөсөн учраас өсөлөггүй гин. За сайн байна. Энэ айл нэг хонь үг хэдэн гархта тэсэг цаашаа явна. Дараагийн айл очиход чинь хятууга барайд гараад ирэхээр нь хороо гэдэл хорооч гин. Дагахгүй байгаа хүмүүний чинь өөр яалтач билээ дээ. Би зүгээр байгаа хүмүүнийг алаагүй. Намайг алах санаатныг л алж байгаа юм. Нэгэнтээ би таанарын ноён болсон. Энэ нутаг таанар үлдэнэ. Би инэрлгүй ноён бос. Аминд минь ардад минь адуунд минь хөрх аваас би хату харин энэ уулас энэ засагт үнэнч болоод энэ биетэд сэтгэлт байх аваас нөхөрлөж нөхцөн тийм байгаад би таардуудаас шилж арвт мөдөөлж зуут таниуж мянгад цойлгон гаргаж ирнэ гэд үцрээ хилв хэрв намайг тэрсвэл эмгэн өвгөн хөөхд балчар ирэм юр хаамаггүй шүгэнд би дургүй үзүүрт нь би сэтгэлгүйгээд өдийтэй болов тэгээд өнөө 50 терэг цогцсыг тэмүүчэнд аваачиж өгөх гэд хөтөлс чиний ардаас өгснэн юм шүү гэж ховылснаас чинь алууснэн юм шүү гэж мэдүүлхгүй болохгүй шүү дээ өвөл юм чин муудахгүй ихэндээ алуусн хэд жаахан илжэрсэн явдал байгаа бусд нь хөлдчихсэн аж ихнээ эмэгтэй байсан хүмүүсийн эмэгн алга болсноос өөр дутсан юм бол байхгүй яахав хэрэг нүрдэгийн зооглосон явдал байгаа л та тэгээ тэмүүчинд үзүүлээд за ант мен ховылсан цэриг ардуудаас чинь өгснэн юм шүү Нэгэнтэ чиний дагуулсан ардаас хөнөөсөн юм чинь би гимээ мэдхэж ирлээ гэсэн. Тэгсэн чин чи наадуулаа оршоочгүй яагав дэ? Хүмүүний ёс байндаа гэв. Үгүй ээ, чиний өмчиг устгахсан учкаас тоолуулъя гэдэрлээ гэсэн. Тэгсэн тэмүүжин татар ардуудаас хэдий хөнөөснөө нойд надад тоогоор хилэгч өдөө цогццоор хэлсэн байхгүй. Этбол яг миний амар руу чиглэж ардыг минь амаргийг минь анд нөхтгийг минь сүлхэгийг оронцсон шүү. Тийм учраас чамд ял мэдүүлж засаг хэлцүүлэхээр ирлээ гэсэн. За тэгээд Тэмүүжин гараад Эд болбоос Борчийн аминд халтаж амраг садан гнь чөвгөлхийг сансан явдал дээр хөnöөгцсөн хүмүүс бүлгөө. Бултараа өгөх ялтай ялаа эдэлсэн тул оршоодохоо гээд засаг хэлж өгсөн юм да. Тэнд Тэмүүжин ховлоо мухлаа зэлм сүбэдэ чулуун борхууд шихи хутагт зүч цагатайгээд ойр хэдтэйгээ ууцраад Та нар яаж болгоод байна? Би 14 гарагт аллаг үйлсээр багаад нэрэ Тэмрэ барсан шүү. Ардаа та нар яаж аргалаад байнаа гэв. Тэгсэн тийм үчин сэтгэлийг нь агуулбал дагах бөлгөөг нь. Чи сэтгэлийг нь хаанаас агуулад байнаа? Чи хуйлдаа автаж шуналтаа тэрчгэнэж байгаад уруулндаа төрхсөн хорыг нь долоож өхөх нь амт мэн гэхэд. Эцгийн эрхийг нь үлдээгээд эрхэм юудлыг нь хилцээд татар төмнгийг дагуулж цааш тэнхээ чигэн сэтгэн өгсөн тул эд хатад надад үнэнч болсон гин одоогоор үнэнчээ үзүүлж үүлээ дүүргээгүй үед ойртмгөө агуулчихсан хойд герт байгаа гэж байна. чамд ойртмгүүгээр яаж үнэнчээ үзүүлэх вэ гэхэд эхлээд эд ардууд ч натд мэдүүлхэд герт байх бүх өдөөртэй бүхнийг авчирч өгт ушаасан гэе. тэгэхэр нь би гайхад бүх өдөөртэй зүйлээ юу тэгэд яасан гэсэн чинь ямар ч шүвг үзөр өзүр, ядаж өзөөрлсөн бургасч болтхой агуулхгүйгээр бүгдийг тушаасан учраас тэд ардууд одоо от гараараа мах цуулгааж байв тэгээд хаагаар ханзаж хон гаргаж чулуугаар цохиж хоолоо хийж боо гэхин тэр П энийг сэтгэхгүй яасан танаг вэ шүгхтэн үлдээч гээд ороод ирэхээр наалж байдаг би ийм арга бас байсан байх шүү дээ гэхэд бүгд намайг шоолж инээлдэв чи яг ургууда мангууда шиг учирснаа алсан байх шүү Ургууда мангууда нараар яаж тэр агуусан татааруудаа авчрав гэхэд тэд бол за энэ өдрө бид хэлцэж байгаа хэн намайг дийлсэн наа Дээлэгүүн бүх насаараа бууж өг гэж засаглаад нэг өдөр үйлцэд боссон бүгдийг альછાад ороод ирсэн шүү. Чи тэгтэл хүлцэн хүлцэн алаад үгээ юм зүтгэлтэй гэнэ. Би бас тэм арга байсан байх шүү дээ нээрээ. Үзэлцгийг үзэлцэд өхөн өгтлээ дараагаар хожигддож өг гэж хилж болох байсан шүү дээ. Гэвтэл унтах нөр идэх хоол хасан байж тэмтсэн байдаг. Тэгэд баахан ирээлдэв. Мон бусдынхаа хуваалдаж авсан ардуудыг хэрэгсэнийг асуу. Зэлмчи яаж аагуулаа гэхэд эрчүүдийг нь тоолж нэг талдаа гаргаад, MC-г нь тоолж нөгөө талд гаргаад, өвгтэйг нь тоолж энд гаргаад, эмэгтэйг нь тоолж Тост тэнддээ гаргаад, тус тус нь хүрээ болгочгоо тэгээд айл айлыг дотор нь холж байгаа эрчүүдийг нь дагуулад мод руу онс бэлтгэхэр явуулчихсан. MC-г энд ин эсгээ шаглахаар суулгачихсан. Имэ нарыг тэнд нь хоньныг иж суугааж байгаад, өвгтэйг нь тийш ямаас амнаад байж байгааг Тэгээ тэднийг чинь завгүй байлгасан чинь ажил үргэлээ дүүргэд үнэнчээ өгүүлэхээр нь ай таанар эдээтэй бол энэ энэ хишгийг хүртгэж хүртээгээд үлдээчихсэн гээ. Чи хүмүүн алаагүй юм уу гэхэд алаагүй шүү дээ гэв. Бас ямар ухаантай залуувээ гэж утсан. Тэгээ тэр модонд явсан эрчүүдээс чинь чамайг алахгүй байноугсэн чинь таанар энэ модонд явж шатаагцсан гэрээ өөрсдөө барьын шүү гэж хэлсэн учраас энэ намайг алхаас илүү өөрийнхөө гэрээг барих гэж байгаа юм чинь. Яаж алахыг сэтгэнэ? Тэгээ тэн толгоож утаараа, эмсэрэ, тэнд толгоож байгаа зуутаар сайн ухуулах хээсэн. Энд имсээр тэнд өвгтөөр сайн ухуулах хийж ятгуулсан. Чи яаж ятгуулах в гэхэд зэлэн. Энэ аргыг Тэмүүжин анзааж өгсөн юм аа. Цитгэл агуулбал хэлбэр бөлгөө гээд тэнд хошууха наар гаргаад та нар одоо энд нойноо тэрсэжалаад өөрийн ам ид агуурсан алдаж энэ бийг чилээж байхаар эзэн ханда үнэнч юваа. Энэрэлтэ бөлгөө. Ах дүүс амар саднас итгэжжилж ар ирээдүүн үр хоочо бод Өдөд тэмүүчин аллаа гэхэ цаатад нь олон жанжит буй. Өди ядарсан ардууд байж яаж бархнав? Магад өтлөхийг нь хүлээж ятхуулсан гэсэн. Тэр хүртэл цаг хонжоо суух юм гинэ. Бас л мэрэгэн арга байна. Хобилач яаж байна даа гэхэд татар ардуудаас имээсэн байгаа юм. Им. Айл бүхэн гэрийнхэнтэнд нүх ухаж байгаад шоргоо зоогоод тгээ тэрүүгээр өөсөө гიშгэлдэггүй. Хорлох гэсэн татароо гიშгэж орж өхэд байсан байгаа юм да. Бөөн занхтаа отог. Би л очмоггүй шүү танаа хар гэсэн. Чи харин өртөөр хэлэхгүй бол манахаар хэрж уух хэцүү шүү гэж байна. Яасан гэвэл буруу гişэг бол бургас шиднэ, зөв ашиг бол зүлгэн дээр гişэн шүү гин. Тэнийг л хаханд унаа шүү. Энтэрүүгээр явж боломгүй шүүгээд баахан занган дотор татааруудыг тууж яргалж байгаа сурахтай. Чи сэтгэл агуулхгүй юм уу гэхэд би ариун үгтэй бусаа. Аана занганд орж байгаад ухаач нэз тэр болтол хүлцээй байц гэж байна. Тэгээд мохлаатай ойр мгийн өссөн энэ тэнцүү дээр днтэ болохоор андаа чи яав гэтэл би их шан харамж өгсөнг нь. За яав чи гэхэд би 100 акт азаргыг харуулаад за энэ ардуудаа инхчүү чадах ноён гараад ир. Би энэ 100 азар гадуг 100 хонтой өгнө. Над үнэнч нэг нь гараад ир гэсэн. Тэгээд тэнд нэг нь татар гарч ирэхээр нь түн дөгөөд одоо энэ ин ардуудаа инхчүүлж удам мкгсааны нэрэ сайтар сахиж урга гарвлын түүхэ дахин бичиж улас төрдөө зүтгэх цаг чинь болсон алтан уусад алуулах уу аа наа тэмүүчи хандаа алуулаху та нарын дур гэхдээ би та нарыг энэрэн хайрлаж байна итгэцлэн сэтгэж байна надаас харах нь эдий бол машд сайн аваас та ардуудаас би зүтгэлтэн болгож төрд гаргана гээд хууч узууртнуудааса хагцсан сал тухай амарглалтан ханилж юу өн Үн танаат нь өнчөн болсон аль гараа дэр өрөх болгонд би гэмэй хөвлэн бүхэлзүү хүүнийг ч төрдлийн санаагаар хороочхоглоо Унвэ өвдөг сөгтөн өршөөгээд арчаагаа алдсан байгаа юм да. Ингэж арчааг үтэж өвдөг шорожваад өөрийгөө аваад гарчихсан. Үнэ ардуудаа итгэлтэй сайн. Гоо сайхан сэтгэлийг төрүүлчихсэн. Ямартайж тэнд байгаа бүхний юмс мухлай хүсэмжилж татар бүхэн санаж байгаа юм байхаа. Тэгээд айл бүхний сайхан оختд торгон жөгөд чи сайхан хүүхэ. Чи сайхан хүүхэн гээд эрчүүдд нь сайхан залуу байна. Сайхан залуу байна. Ин нада цэрэг болтох вэ? Итгэмчлч хоёулаа явсгоо гэд арих сархтаар дайж алив бүхнээр нэлгчлээд сайн ойны нэ дүр тогอลсон байгаа юм. Тэгээд одоохондоо амглан хин чиг тэрсээгөө байгааг нь. Тэр нь 100 адуу 100 хонь авсан хүмүүн хэрвчэг тэр нэгэн хүмүүний ам нэгэн үр хайлд нь явдал гархаа бас цаазаар авагдан тэлэгдэж өөхөх ялтай байгааг нь. Түүнд бүх хариуцлагыг өөрөөж байгаа. Тэгээд тэр хүмүүн ар түмнээ ятгчлц суугаг нь бас л мэрэгэн бөгөөд сайн санаа байна гэж бодсон. Тэгээд бачруудаас асуу. Зүрч чи яав даа гэхэ зүч. Оо би чиг тэр ардуудыг сэтгэлдээ тээхгээд хичээж байна гэн. Яаж хичээж байна вэ гэхэд тань шиг үлдлэн хөнөөсөнгүй. Тэд ахас шиг мэрэгэн санаа олсонгүй. Ямагтайч андява тэргээд эрчүүдиг нь говруу хоочгсон. Амар хөөхөнтэй нэндэ уулзраа олох гэж айл болгоноор эргээдл хонь цагааганд өхүүлэйдл амжиргаанд нь туслах гэж үгэр ятгахчлан сууваа. Тэр зэрэг ирсэн ихээр уучраа олондоо гин. Нэг нэг морьт гэрийнхэн өвлийн хоолыг олж иргээд говь руу хогоод явуулсан гин. Тэнд хүчжээд ирэх юм бол энд нь өөрөө нухалтдах юм гин. Ирчүүдээс нь эмсийг салгаад энд эмсийг нь ятгах суугаа гин шүү. Цагаатагэ тарахад өө би танараас ухаан олоо сууж байнаа. Би өчигдөр бас хоёрыг альцгсан. Яасан гэсэн чинь бас гитэд шүвгхтэйгэ ороод л ирсэн. Тэгэхэр нь үүдэндэ харуултай байсан учраас Учир нь гэн олжCCSD байлаа гэд наад шиг мас арах хэргэлдэг хүмүүс байдаг л юм байна гэж бодсон. Ямгтаач бослого тэмцэл дарахад бултаараа санаач хийлэн дагуохыг хичээж байсан теэр. Тэгээд тэндээс ер нь хамгийн оновчтой нь тэр, тэр ардуудад ноён гаргаж өгөөд түүнийхэн толгоогоор ардуудыг шантаглах нь хамгийн зөв боловсон арга. Нэг бүрчлэн итгэлийг алдсанаас нэгээр нь бустыг чөтөрлөх нь сайн юм байна гэж ухаан олсон. Тэд ер нь инхчүүлсэн байна. Би энд бүдэлсэн байна гэдгийг цагаад бид хоёр маш сайн ухацсан шүү. Тэдгээр айл өрхтүүдээс өнчин хөөгтүүдийг өнөө эцэг ихэн нүрэгдсэн айл тотраг дагаж байгаа. Бүрэн хараат үгүй. Арчилж өвч чадамгүй хөөгтүүдийг чулууж өөлөн ихэд аваачиж өхгэд явж байсан юм. Тэгэхэр нь би чинь нэрэ манай хүрээнд 100 өнчин хөөхт байгаа шүү дээ. 12 тоос баг настаа өчг бас алалцнаа тэт чинь. Яаж өөлөн ихэд өгнө үг. Энэ хүүхэд ноён болж тэтгэр хүүхдүүдэд ийхэд үнэнч байх ёстой гэдгээр нөгөө нэг жаахан хүүхдийг заагаад байна. Энэ яад хүүхэд юм гэхэд узууртны хүүхэд болоо. Ялгуусан ардуудаа мандалх учиртай. Өөрөө тийм амсан. Тэгээд арт түмник минь өлдөөж өгөөч гэж гуугаад байгаа юм. Өчигдрөөс хормыад дагаад байгааг яаж наатаха болов гэхэд манаа эдтнээс нёгийг нь дагаж юваад тэгээд энэ над уцруул гэд өдий гарагт ухраад өнд энэ балчирч надаас Би одоо таны эсрэг ар түмнээ босгохгүй та үлдээгээч гээд байгаа юм. Тэгэхэр нь би за тэгвэл би өнчин хөвгүүдийг дагуулж ижээдээ чамайг аваачиж өгье. Тэнд ардуудаа байлаг. Тэнхлүүн явуул гэхэд заа гэд энд байгаа юм гин. Тэгэд харахад тэнд нэг юм өөрглэж байтал байна. Шинжэнгөө гооччихсан юм болохоор нэлх юм ядарч гсэн донхолцож байгаан тэр юм байхаа. Гэхдээ гүрийгээд өдөөлтс ирм байгаад байж. За тэгвэл та таван гариг хөлцөж бая. Би бас хідэн хөөгд өгч явуулъя гээд өрх хотлороо явуусан. За та нарт тижээч чадахгүй хөөгтүүд өнчин болоод өсгөх чадамгүйгээ аль над өгөөтх гээд ардуудаас өсгөд энэ нэг хээрэс олсон хөөгд. Энэ мана тэрний хөөгд. Би бас тим яданг тул титгэд дийлэхгүй байна. Та ачилгаад өссөөр өссөөр 178 хөөгд өхич болулсан байсан. Тэгэд нөгөөд үлэгч нь нэг нэг төлөг тэрүүлээд туугад алхасан. Хонь тэвэрч гисэн учраас удаан алхнаа. Тэгэд ханьныхаа өргөнд аваачаад Нөгөө өнчөн хөөгдөв. Тэгэхэд яагаад ийт чин төлөг тэвэрч гэсэн байгаа юм бэ гин. Идэх юм тань өхгүй бол болохгүй шүү дээ. Энэ үүлийг яаж давна? Ижээд өгөх гэж байж гээд гах цантай би өөнэс илүү гаргаж дийлэхгүй гэсэн. Тэгээд нөгөө хөөгтүүд тэвэрсэн хантайгоо өөлөн ижээр ойвсан да. Яаж агуулхаа ижи өөрө мэдэх байлгүй дээ. Би бол өргөө хотлыг сэтгэж дийлэхгүй дайнд ядарсан байсан. Тэгэд дагуулсан ардуудын эрчүүдийг чуулуулж байгаад 10т 10т мэдүүлж ахлахыг нь дагуулад 100т 100т мэдүүлж 100тын даргаыг томлоод 1000т мэдүүлээд 2000тын толгой гаргаж ирээд за татар төмнөө таа өсөө та мэдтвэ ямар таж танахтаа байдлаа гэд бид адууга ихд турасан шүү. Тимээс оторч явна гэд нөгөө эрчүүдийг хүүхнээс нь салгаад тэгэд хойд талдаа 2000 зам зэрэг бэлэн байдлалт үүтээгээд эмс хүүхнүүд нь байлдул яаг эгвүү шүү тэнхөт чинь Чангаар хүртэл цохиж аж мэдхээр хүмүүс байхгүй тиймэр. Ямартайж герт нэг ч ирэх юмгүй тэкүүгээр чулууж өвгөн байноу нэлхэс байноу хамаагүй. Тэгээд оторд аваад явсан. Хөөх юм тийгээ ядангадаа өөрийн гэсэн бориг уугнаар тууж байгаа юм. Тэгээд адуу оторлуулаад тэдний адууд манд байгаа юм чи нөгөө ахлахуудын жаахан сэргэлэн хүмүүс нь ойр зэрэгтээ суугаад үг өчнөцтэй. Аа энэ адуу манай адуу байсан. Тим ааштай шүү гэж ятгахчлаад өөрийнхөө юм их харав өөр хүмүүс их болсон гэхээр харуусч байгаа нэлт шүү дээ. Тэгэхэр нь өө тийм үу заа заа тэгвэл чи хоёр он над үнэн ч ювадах. Тэгвэл би чиний ахтаас чинь энэ толгойг нь үгүй болно гэхэд болноо л гэж байна. Дандаа зуутын юм уу аравтын ахлах тэгээд хоёр толгойтойгоо байгаа шүү дээ. Тэр хоёр толгойтыг нь би дураар сонгосон. Ямар ч чадамжгүй харж байгаад л юу ч чадахгүй юм шиг харагдаж байгааг нь сонгочихсан юм. Босч нь ятгач аж амдрын бизгээ дахлахыг нь урд нь Ахлах үйл хийж байгааг улчин шүрүмс, улдруу үгүй ирчөөд ахлахаар тавьж байгаа юм. Аана эртээ шартай арав тахалж, зуу зоот зуутаж байснууд нь тэр доороо үлдэж байгаа. Ир чадамжиа алдаж, доороо хийж байсан боолоод нь дээрэ гараад, дээрэ өвж байснууд нь доороо орчгож байгаа юм. Тэгэд өнөөдүүл чин анх алав хашиж үзэж байгаа бас их хичээ нэ. Энд над итгэлтэй болох гээд нөгөө ахлахаа доороо хийсэн хүмүүний өнгөрөө зан гарч ирээд Тэнд чинь мянгатын ноён байсан нөхөр зүгээр нэг адуучин болчихсон явж байгаа шүү дээ. Адуучин гэрийн нохой байсан нөхдүүдийг тэнд 10-ын 100-ын тэн дараг болгочихсон. Тэгээд тэд чинь алба ирхэндэ баригдана гэдэг нь болж байгаа юм. Ятгахдаа сурна биз. Энэ явдалтай энэ над үнэнч байж, энэ албаа хашиж үлдэх үү. Эсвэл ардынхаа үгэнд ороод буцаад боол болох үү. Тэр хүмүүний сонголт шүү дээ. Тэ. Тэгж тэр ардуудыг ч өдэрлсэн юм. За тэгээ тэр үлжингөө хээрэр гэр хийж хизээр тэр хийсэн дээ. Оторч явна гэдэг чинь олхим гэр барайд адууны хөл дагаж байсан шүү дээ. Тэгээд хит зэрлэгшүүлэх үед бол хаяа нэг барьж авч унана. Тэхэр үнэхэр чадамжтай нууд нь тэр доогор байгаа. Үнэнхүү бүтхгүй нөхдийг дээгур гаргасныг олон сайн харна үст дээ. Юу ч чадахгүй юмнууд дээрэ гарч хаад тэр нэрэндээ хичээгээд сурч байгаа нь хөөрхөн хөөрхөн. За тэгээ хавэр болов. Нөгөө арвтууд чинь цэгсэрч икэлэн Нэгintэ сольж чадахгүй толгой сольгоо чадахгүй гар болоод ирэхин цагт амлсан ёсоороо 100-ын 100-ын 1000-ын ойдод ховийн хэшгийг нөгөөд миний адгуулч байсан адуу гиснээс нэг нэг толгой гаргаж өгөөд за тэгээ өөрх тусгаар амьд тухай өөрийн 10 та мэдтгүй гэхэд эрт надад нүур олддог байж гсэн царайнууд илтгэн тэнд чин харагдаад өөрийн биеэ танилцуулах гээд энэ өөрх өрчн ойрхон яваад зүтгэлтэй чадамжтай гэдгийг харуулах гэж зүлгэж суугаад илтээ илт Наахыг nah чин би үзүүлээгүй байхад нь мэдэж байсан юм чинь яах юм? Ийм зүтгэлтэйг чинь мэдсэн учраас чадамжтай хүмүүнийг дарна гэдгэн болсон доо. Да. За тэгээ чадамжгүй хүмүүч нь чадамж суутла илүү үнэнч байдаг юм шүү гэх хорвоо дээр чаддаг хүмүүч нь өөрийн толгой мэдж их занда түүртдэг учраас үнэнч бос байдаг. Тэгэхэр нэг ийм л явдал болсон юм. Баатар болохыг мөрөөсөж баатар болохыг хичээсээр баатар болсонч баатар хэмээх үгэ гайхсан хിവэр арууладын нахуу байны хүгүү борж